İlkin tam günde, şimdi adam gün şimdi öğrenimindik kuruşmen. Mama çöden ben soğuyla amedik. Kurtuş madratı baş, mişka gün inel var çakran ütüldük. İlkin Mama çöden ben soğuyla amedik. İnel var çakran ütüldük. Ja, Samatano. Samatano. Men nechce mogo mikmen. Aja. Ja, Samatano, Shinloni ekhni odri mendi khurgej baina. Za inged energi ba chakra khimeg nevtrulgi kha dugaarig tasraltgu uzdag. Ta narta Shinloni daavaargi ekhni odri mendi devshulj baina. Za onodri inged mash goi se der yaraltsaar bagshni efir der irsen baina. A energi ba chakra khimeg nevtrulgi men 30-dag dugaar явхад бэлэн басан байна. За тэгээд хамттай эфирээ эхлүүлээд хамттай эфирийнхаа сонсогчтойгоо бас мэдчилгээгээ дэвшүүлээд тэгээд нэвтрүүлгээ эхлэе гэж бодчихэд. За өнөөдөр та нар манаас нэвтрүүлгээ зүгээр үзэхгүй багштай туслаад одоо шеэрлж өгөөрэй, цаашаа түгээж өгөөрэй. Хүн болгон орж ирсэн одоо нэвтрүүлгээ үзэж байгаа хүмүүс маань шеэрлээд яваарэ гэдгээ санаалаад хэлчихэ гэж бодчихэд. Шинэ 7 өдрийн эхний өдөр энерги ба чакра амиг нэвтрүүлгээр уулзахад маш гайхалтай таатай байдаг байгаа. За энэ залын хамиг жоохон нэмээд өгөөч. Найз нь өнөөдөр микгүй байгаа учраас. Болохоо. Нэг нэг нэг. Нэг яаж болох юм аа? Нэг нэг нэг. За, дуу сайн сонсогдож байна уу? Ингээ хамиг ороод ирчихжээ. За, болцно тий. За, хэдүүлээ хамтдаа эфир эхлэх үү? Баярлалаа. Маш их мэдлэг мэдээлэл авдаг шүү гэсэн байна. Маш их баярлалаа. За сайн байна уу? Монголчууд FM-ыг сонсч байгаа сонсогчдод энэ өдрийн мэндийг хүргэж байна. Ингээд даваа гараг буюу шинэ 7 өдрийн шинэ эхний өдрийн мэндийг та бүхэндээ санардуулахад эхлэхэд хамтдаа нэвтрүүлгээ эхлэхэд бэлэн болсон байна. За яг одоо би өөрөө өөрийгөө танилцуулъя. Намайг Мишка гэдэг. Би ярих бяцлал, бичих бяцлал, манифест техник хэмээх онлайн сургалтуудын модератор багш байгаа. За мөн аура онцлогоо хийдэг, амьдралын код гаргадаг, бичгийн хэвээр бусдын амьдралыг уншиж тайлдаг багш байгаа. За мөн энергийн засал хийдэг гэх мэтчлэн энерги чакратай холбоотой зөүлүүдэд амьдралаа холбоод, ажиллаа болгоод, амьдралаа болгоод явж байгаа багш. За өнөөдөр бид нар монголчуудын IPM 102.1-тэйгээ хамтраад энерги ба чакра химих нэвтрүүлгийг 7 хоног болгон даваа гаргийн 11 цагаас 12 цагийн хооронд явуулдаг байгаа. За ингээд IPM сонсож байгаа монголчуудын IPM-ийг сонсож байгаа сонсогчдоо сугаа бүү салаарай. За мөн бид бүхэнтэй өнөөдөр хамт байгаарай. Өнөөдөр бид нар ямар сэдвийг сонгосон бэ гэхэлэр өвөг дээдсүүдтэй залбирал мөргөл хэрхэн яаж хийх юм бэ те? Өвөг дээдсүүдтэй залбирал мөргөл хийн гэдэг сэдвэн өөрөө юу гэсэн ямар утгатай юм бэ гэдэг сэдвээр ярилцахад бэлэн болсон байна. За магадгүй та бүхэн энэ нэвтрүүлгийн лайвыг нь давхар үзэхийг хүсэж байгаа бол номтой болог гэж монголоор бичээд пэйж хуудасаар мөн давхар лайва амдаар нь ингэж үзэж бид бүхэнтээс комент чиж хамтдаа ингэж амт тарилцаад явах бүрэн боломжтой байгаа шүү гэдгийг сануулхад тун таатай байна. За ингэж нэвтрүүлгийн ха сэдвэрт орцгоё. Манай лайвыг бол 7 хоног бол бүр ингээд тэг зөриод хүлээж аваад үздэг үзэгчэд болон миний сонсогчэд, миний сурагчэд, за мөн над дээр ярьж оншлуулдаг хүмүүс маань ингээд үздэг, сонсдог болсон байгаа. За өнөөдөр өнгөрсөн 7 хоног бид нар чинь өөрөө өөртөө ихтэлтэй байх энерги хэрхэн яаж өөртөө тогтоом барих вэ гэдэг сэдвээр ярилцсан байгаа. За энэ хүс сэдвтэйгээ холбоотой бид нар 3 зөлийг олж мэдсэн. За юу вэ гэхээр хамгийн эхлээд бид нар удам содор гэдэг зүйлээ зайлшгүй мэдчих хэрэгтэй юм байна. Удам содор гэдэг зүйлдээ бид нар хүндэтгэл залбирал заавал хийж явах хэрэгтэй юм байна гэж тийм үү. За түүний дараа бид нар өөрсдөө олох хэрэгтэй юм байна тий. Би өөрөө ямар одоо өвөгдөлтэй хүн юм? Би өөрөө ямар энергитэй хүн юм? Би өөрөө хин юм бэ гэдэг сүнсээ мэдэрч өөрийнхөө сүнсний одоо дотоод мөн чанарыг олох ойлгох хэрэгтэй юм байна. За түүний дараа тэгээд ингээд сүнстэйгээ ажиллаад, өөртөөгээ ажиллаад явхаар хүнд өөрөө өөртөө ихтэй одоо зан чанарууд те одоо үйлдэлүүд суугаад ирэхлээр яах вэ гэхээр түүнийгээ тогтоом барих нь чухал юм байна гэдэг энэ 3 зүйлийг бид нар өнгөрсөн 7 өдрийн даваа гарагаар явсан нэвтрүүлгээрээ мэдчих авсан. За тэгвэл бид нар өвөг дээдс удам содор гэдэг зүйлийг олж мэдсэн тийм үү? Өвөг дээдс удам содор гэдэг зүйлээ бид нар өөр өөртөө ха төвшинж тодорхой хэмжээнд мэддэг, мэдэрдэг байгаад үнэхээр та удам содроо мэдхгүй бол
А залбирал мөрөгл хийж те дотроо итгэж үнэмшиж ингэж явахын чухал гэдэг маяг гэдгийг хэлсэн. Өнөөдөр бид нар тэр зүйлтэйгээ тэр сэдвтэйгээ холбоод үг дээц гэж те хий юм бэ. Дээрэс нь бид нар үг дээц залбирал мөрөг хий үг хүндэтгэл үзүүл гэдээ яриад байгаа. Энэ өөрөө яаж одоо явагдах хэвээр юм бэ гэдгийг ярилцъя гэж чадсан. Юу нэг аюул холмс надаас одоо би өөрөө ингэж аавраа оншлохоо амьдралын код гаргаж явахтаа бол хүмүүстэй бол зөвлөдөг байгаа. За та үг дээцийн асуудалтай байна. Үг дээцтэй залбирал мөргөл үзүүлээрэй гэд. Тэгэхээр мэдээж тэр хүмүүс маань юу гэж асуудаг вэ гэхээр багшаа яаж гэж асуудаг. Юу өрөх юм? Яах юм гэх мэтчлэн тэ. За энийг багш нь бас судалчаасан, уншчаасан. Би ч гэсэн өөрөө үг дээц гэж мэддэггүй байлаа. Үг дээцтэй хэрхэн яаж залбирал мөргөл үзүүлэх ёстойг би ойлгодгүй байлаа. Мэдээж би нэг хаяа нэг гандаа ороод тэ. За ингээд нас орсон хүмүүсийн хараас буйны ном уншуулъя гэд ном уншуулад явдаг байсан уу надад ч гэсэн байсан. Одоо бол би тэгж явдаггүй. За яагаад вэ гэвэл би өөрөө үг дээцүүдтэй хүндэтгэл залбирал хийдэг хийх энэ аргыг би өөрөө сурсан юм аа. Би өөрөө яаж хийвэл илүү зүв байх вэ гэдэг зүйлийг олж мэдсэн учраас энэ мэдлэг мэдээлэл та бүхэнтэйгээ хуваалцсангаа над дээр оншлуулаад дандаа энэ сэдвэр асуудаг хүмүүсийгээ бас энэ нэвтрүүлгээр дамжуулаад энэ хариултыг авчаасай гэж одоо үзсэн учраас өнөөдрийнхөө нэвтрүүлгийг энэ сэдвэр сонгосон юм аа. За ингээд За тэгэхээр бид нэг их үг дээц буюу би чинь миний дээр аав яав яав ээж ээж гэд өчнөө олон үг дээц сайн муу тэгээд дээд төрөл доод төрөл өчнөө олон хүмүүс байдсан байна гэдгийг олж мэдсэн. Тэгэхээр бид нар тэр одоо зүйлүүдтэй бид нар яаж хандах хэвээр вэ гэхээр доод төрөлд байгаа үг дээцүүдийн хараас бид нар залбирал мөрөгл буюу аврал ёрол бичих ёстой. Дээд төрөлд байгаа үг дээцүүдтэй бид нар баярлаа талархлаа гэж хэлэх ёстой. Яагаад? За яагаад гэвэл магадгүй та бизнес эрхэлдэг байх, магадгүй та амар нэг ажил хийдэг байх тийм үү? Магадгүй та ингээд амьдралаа мэдээж өөрийнхөө удирдах явж байгаах болж байгаа зүйл байгаа, бодох болохгүй байгаа ч гэсэн зүйл байгаа. Гэтэл над дээр хүмүүс ирдэг. Юу гэж ирдэг вэ гэхээр би тэр бомтон байсан юм а гэж тийм үү? Би саялтан байсан юм а. Би өөрөө ингээд айгүй том том бизнестэй байсан юм а. Би маш олон бизнесүүдийг энэ тент хийгээд ингээд үнэхээр гоё мондөг байсан юм а. Гэтэл нэг өдөр ингээд тетэнд өөрөө тийм хүн зээлэж, эдэнд өөрөө ийм хүн зээлэж гээд найз нөхөд эргэн тойрныхоо хүнд боён болох гэж яваад ингэж мөнгө зээлээ тийшээ гаргаад тэгээд гэсэн чи тэр хүмүүс налга болоод намайг хулигтаа залдаа. Тэгээд би өөрөө өрөнд ороод гих мэтчлэн зөүлүүдийг ярьдаг. За яагаад юм болж байгаа? Та мондөг байсан шүү дээ. Та мондөг ингээд амжилттай явж байсан шүү дээ. Тэгэхэд ингээд танд тийм одоо бүтлгүүтэл, дампуурл, зам мөн сөрөг энергийн боогнорл, астаачтай, хар цагаан хил ам хараал өрөөл ингээд хөрсөн байгаа байхгүй юу? Тэрнээс болоод таны амьдрал ингээд шал өөр тийшээ хазаага, шал өөр тийшээ болоод болж исэн болохгүй болгоч ч гэдэм үү. Энэ ихний шалтгаан. За хоёрдог нь угаасаа маш их хичээдэг тийм үү? Өтөр болгон хөдөлмөрлөж зүтгдэг, маш чин сэтгэлээсээ хөдөлмөрлөдөг тийм үү? Үргэлжил бүх зүйлүүдийг ингээд үн сэтгэлээсээ хийгээл шин шударга хөдөлмөрөөрөө явсан боловч өнөөдөр хүртэл хангалттай төвшөнд очиогүй байгаа. Магадгүй та 50 гарсан, 60 гарсан гайхаад бодож байгаа тийм үү? Би одоо ингээд амьдралаараа ингээд маш сайхан ингээд хөдөлмөрсөн тийм. Юурээс би ямар ч ажиллаас зугатааж үзээгүй, ямар нэг юмнаас би үгүй гэж цааргалж үзээгүй. Гэтэл яагаад миний амьдрал дээшлэхгүй байна гэж боддог? Энэ бол хоёр дахь шалтгаан. За ингээд ийм нэг хоёр шалтгаан дээр бид нар үндэслээд нэг нь мөнгөтэй төрхтэй мундаг явж байгаад байхгүй болсон. Нөгөөх нь угаасаа хичээгээд ч мундагч болж чадахгүй байгаа. Энэ хоёр сэдвийн амьдралын сэдвүүд дээр хоёлаа одоо хідүүлээ ингээд хамтдаа ярилцъя тийм үү? За үнэхээр мундаг одоо тэр ингээд амжилттай явж байгаад амжилтгүй болсон тэр одоо юу бол одоо тэр шалтгаан тэгээ тэр юу тохиолдсон бэ гэж ихэнх хүмүүс ингээд айгүй ингээд бизнес хийгээд айгүй мөнгөтэй төрхтэй амжилттай явж байгаагаа юу гэж боддог вэ гэхээр би эртээ сайндаа ингэж явж гинэ гэж ингэж боддог. Би ингэж мундаг учраас те би ингэж айгүй мундаг хөдөлмөрч учраас би оюуны потенциалтай учраас би эрдэмтэд мэдлэгтэй гадаа дотоодор яваа сураад ирсэн учраас магадгүй гадаа дотоодор яваа сураагүй байсан ч гэсэндэ ер нь би чадвартай хүчтэй учраас гэж боддог. Тийм ээ та хүчтэй та маш мундаг та бүх зүйлээс гарч ирч чадчихсан. Тэгвэл яагаад одоо ийм зүйл болж байгаа юм бэ гэдэг асуулт гарч ирнэ. Гэтэл та энэ уул ус хангалтгүй дэлхийн ертөнцийн зөөг дээцүүд таны өмнөх төрлийн төрлүүд гих мэдчлэн өчнөө олон зүйлтэй та хамаатай байдаг байхгүй юу? Тэгэхээр таны дээдийн дээд өвөг дээцүүд таны уул хад таны унсан газар угаасаа ус таны аавын чин нутаг ус гэд танд хамааралтай байж байгаа оо тахгүй да энэ зүйлийг та хизээч байдгүй юм шиг үгүйсгэж те хизээч холбоогүй юм шиг бодож тэр надад ямар хамаатай юм бэ те би автаа өсөөгөө би ээжтэй өсөөгөө эсвэл ээж аа маань өнгөрцөн ч гэдэм үү ийм шалтгаануудаар өөрөө өөрийгөө өөрөөсө холдуулад байхаар
өвөг дээдс удам судар гэдэг зүйл чинь тантай холбоотой байдаг гэдгийг танд харуулад таны амьдрал ингээд нэг бүслөрт орчдөг. Тэрний юу вэ гэхээр дээш ингээд ахиж явж яснаа буцаал доош ундаг. Юу вэ? Танаг юм сурах хэвээр байсан. Таныг зүйлийг олж мэдэх хэвээр байсан. Тэрний юу вэ гэхээр та хүндэтгэл үзүүлэх байсан. Өөрийнхөө ээжийн дээдийн дээд өвөг дээдсүүд тань удам судартай, баян чинэл, эрдэм намтай, түмэн тустай байсан өвөг дээдсүүд байгаа. Таны аавын талын дээдийн дээд өвөг дээдсүүд чинь лам одоо байд юм уу те эрдэмтэй нэмтэй намтай оюуны хүмүүс байсан. Хүмүүс ингэ хэлдэг байхгүй. Таны дээд төрөлд одоо ийм оюуны хүн байж гэхээр тийм байсан гэд. А та тэр хүндээ залбирал хүндэтгэл үзүүлдэггүй хэр үгүй гэд. Яагаад тэр мэдхгүй яаж үзүүлэхээ мэдхгүй. Окей, тэгэхээр бид нар тэр өөрийнхөө дээдийн дээд өвөг дээдсүүдэд залбирал мөргөл хүндэтгэл заавал үзүүлж явах хэрэгтэй. Хэрвээ та өөрөө мандаг, дээрэс нь хүндэтгэл залбиралыг зөв хийдэг, зөв ингээд тэр хүмүүстэй те энэ өвөг дээдс байгаль дэлхийтэйгээ зөв харьцдаг чаддаг байвал та үнэхээр мандаг амьдарч чадна. Танд юу ч саад болж чадахгүй. Яагаад гэвэл таны сахиусан тэнгэрүүд буюу таны өвөг дээдсүүд танд өргөлж тослно. Яагаад гэвэл та тэднэрт баярлаа, талархлаа гэд хүндэтгэл үзүүлчихэр чинь тэр өвөг дээдсүүд ч өөрсдөө асар хүчтэй байхгүй юу? Тэд нар маань юугаар хаалт юм бэ? Юугаар ингэж энергжиж явдсан бэ гэхэлэр одоо өвөг дээдсүүд ч гэсэн энерг тэр энергч гэсэн энергиэр холдог. Тэгэхээр эрг энерг буюу ингээд залбирал, хайр, хүндэтгэлээр хүндэтгэл үзүүлээд хар улам хүчтэй болоод улам танд туслаад байдаг. Та ямар ч талархлаа гэж хэлдэггүй те бүх хийж байгаа амжилттай юмдаа би өртөө сайндаа мундаг явж байгаа. Би тэрийг босгосон юм. Би тэр бизнесийг би босгосон юм те. Тэр компаниг би удирдахчээсээ ингээд ахлаар тэмээч юм мундаг. Гэхдээ бид нар чам тусалдаг байсан штэ гэдэг тэр өвөг дээдсүүдийн гомдол цөхрөл орж ирж байгаа. Тэрнээс болоод өвөг дээдсүүдтэй талархал, хангалт, дэлхийн уулус, нар сарандаа талархахгүй байхаар тэр энергийн тусламж танд байхгүй болчихж байгаа. Тэгэхээр та жинхнээсээ жинхэнэ нөгөө нэг өөрөө өөрийнхөө хүч чадлаар явж эхэлж гин гэсэн үг. Тэгэхээр яа дэ хүмүүс асар их хар цагаан хилам хараал жатг, тэгээ хүмүүсийн ингээд нүдтэй янз бүрээр харж байгаа, муулж байгаа, шумжилж байгаа хүчний олон энергийн цохилтонд буюу энергийн радиус, энергийн нөлөөлөл дотор хүн явж идэг учраас нөгөө өвөг дээдсийн талархал хүндэтгэл залбирал те өвөг дээдсийн таныг хамгаалдаг энерг байхгүй болчоор та унж эхэлдэг, та хөлөгдүүлж эхэлдэг, та дампуурж эхэлдэг, таны амьдрал доош орж эхэлдэг. Тэгэхээр өвөг дээдсийн залбирал мөргөл гэдэг зүйл бол энэ дээр маш чухал байгаа даа. За нөгөөдөж нөгөө нэг багасаа хичээсэн, хөдөлмөрсөн тийм үү? Ажлыг голоогүй хийсэн, ерөөсөө дандаа л зүтгэсээр ирсэн. Дандаа цэвэр шударга хөдөлмөрсөөр байгаа боловч өнөөдөр нь таны эд баялагын сав яагаад дээшлэхгүй байгаа юм бэ, тий? Өнөөдөр яагаад таны одоо гэр орон одоо таны эдэлч хэрглэж байгаа юмны чинь чанар яагаад дээшлэхгүй? Та яагаад сэтгэл хангалуун ингэж амьдарч чадахгүй, анхдагч хэрэгцээнүүдэ хангаж чадахгүй байгаа юм бэ? Нөгөө байр, нөгөө машин, нөгөө нэг гэр орон сууц тав тухтай дулаахан орчин юу гэдэг тий? Энэ зүйл. За энийг ингээд яагаад чадахгүй юм бэ гэд бодглохлэр юу вэ гэхлээр бас л та хичээгээд байхад өөрийнхөө бор зүрхээр хүч чадлаа гаргаад байхад чадахгүй байх гэдэг нь та өвөг дээдс буюу сахиусан тэнгэрүүдийнхөө хүч чадал, хайр, инэрл, эрг энергийг өөртөө ашиглаж чадахгүй байх гэсэн үг. Юу юм гэхээр та залбирал мөргөл хүндэтгэл танд дутуу байна гэсэн үг. За ингээд ийм шил танта нэг бол тавхицдгээд байхад үр шимээ нүцдэггүй үр шимээ нүцсэн ч тэр нь дутуу. Магадгүй та ингээд ажил дээр айгүй гоё чин шударгаасаа ажилдаг тий. Бүр ингээд бүр өглөөэр дэрэл орой яваад ч юм уу ямар ч дарга зэргийн нүдэнд харагдахыг бодохгүй зүгээр л ингээд ажиллаа маш шударга хийж яхад та шагнуулах болох юм бол та шагнуулахгүй. Таны ажилд байсан тий баг ажилдаа ирдгүү ч юм уу ажилдаа маш чин сэтгэлээсээ бус ханддаг хүн баг шагнуулна. Үр шимийн бусдад хүмүүс хүртээд өөрөө та хүртэх стог үр шимийнхаа ингээд үр шимээсээ маш бага үр шим хүртэж чинь гэсэн үг байхгүй юу? Маш бага юм уу зарим нь бүр хүртэж чадахгүй байгаа. За ингээд тахлаар гайхна үстэй энэ чи одоо би зүтгэдгээрээ болвол хөдөлмөрлөдгээрээ болвол би бараг тэр бомтом саятан доллар те ийм байх стог гэтэл болохгүй байна. Нэг л юм биш байна гэл хүн болгон бодож эхэлдэг. Нэг л юм биш байгаа чи юу вэ гэхлээр таны үг дээдсүүд байхгүй юу? Таны сахиусан тэнгэрүүдтэй хооллохгүй те иргэн тойронд өөрөө чи харж ханддаг уулус хангалтгүй аавын тлийн уулус эйжент тлийн уулусанда та хүндэтгэл залбирал мөргөл хийхгүй байгаа учраас энэ бүхэн болдгийм аа. Тэгэхээр өнөөдрийн бидний сэдв бол яаж хүндэтгэж залбирч мөргөл илүү зөв байх юм, юу хийвэл илүү одоо хүлээж авдим бэ гэдгийг бид нар ярих гээд байгаа юм. За гэхдээ энэ зөв, энэ буруу те ингэжл хүндэтгэл үзүүлэх хэрэгтэй байна гэдэг эцсийн тийм юм бол байхгүй. А би та нартай ярьж байгаа энэ зүйл нь илүү одоо ийм байвал илүү ойрхон юм бэлээ те. Энийг бол илүү хүлээж авдгийн бэлээ гэдэг зүйлийг л би та нартай санал олгож байгаа юм. Тэрнээс биш
Оо, би ингээд өөрөө гоё та хүндэтгэл залбирлаа, өөрөө хараа хиймээр байна те. Өө ин буруу гэсэн, ингэж хийдгүү гэсэн ч гэдэм үү, тийм зүйл байхгүй. Харин нэг шаардлагагүй зүйлүүдийг би та нарт дурдъя л да. Юу яа гэвэл та өнөөдөр ямар ч утга учиргүй те ингээл лам дээр очивол ном уншуулаад те айгуух зарлаг гаргаад өөртөө байсан 100 мянга 200 мянга ингээл залбирал мөргөл ном уншихад зориулаад байвал энэ өөрөө та ухамсарлах хэрэгтэй. Юу яа гэвэл нэгдэж та ном уншуулах ч байгаа л эхлээд өөрийнхөө энергийг засцсан байх ёстой. Таны энерги дээшээ байвал унссан номт нь танд яг орно. Яг танд хэрэгжин. А та ямар ч энерггүй те энерги асар доогор төвшин буюу асар доогор шатлалтай ижиж өдөр болго ингээл зүгээр 50 ном уншуулаад гандын хийдэр яваад байвал амьдрал сайхан болтгүй гэж бодож байгаа бол хизээч тийм байхгүй болдоггүй. Танд ингээд ямар ч тийм ахиц дэвшил ирэхгүй зүгээр л мөнгний гар залаад байдаг байхгүй. Яг бас сэтгэлээрээ гэдэг шиг манай монголчуудын сэтгэлээрээ их сэтгэлийн ард түмэн гэж ярьдаг шүү дээ те. Монголчууд маань бол яг ингээд сэтгэлээрээ тэр нэг ингээд бүтэж байгаа юм шиг боловч цаана яг чанартай залбирал мөргөл чанартай засал болтгоо гэвэл үгүй. Тэгэхээр бид нар ийм гурван үе шатыг бас анзаарж авах хэрэгтэй. Хэрвээ та амьдралаа засах гэж байгаа бол ном уншуулах гэж байгаа бол магадгүй та өөрийнхөө залбирч мөргөдөг одоо бөөдөөр очих гэж байгаа бол эхлээд энергиэ зас. Эхлээд өөрийнхөө энергийг сайжруулад гэрийнхээ энергийг сайжруулчаад дараа нь лам бөөдөөр очих. Очихдоо та яг нөгөө нэг уншлаг нам сайтай өөрийнхөө уншиж байгаа зүйлд итгэл үнэмшилтэй өөрөө бас энерги өндөртэй байгаа лам одоо тэр уншлаг уншиж байгаа хүн дээр очих хэрэгтэй. Яагаад гэвэл одоо ингээд та нар нийгэм сайн сонсоод үзлээ. Тэр лам те ингээд тэнд бахан хүүхэд хүмүүс ингээд их нэртэй хүүхдтэй ээжэж өөр айлуудаар засал нам хийж байхдаа өө энэ мөнгөтэй төрхтэй айлын охин нөхөргүй байт юм биш. Яг л нөөч бүх асуудлаа ярьсан байхгүй юу? Би нөхөргүй, би хайн ижилгүй насаараа ингээд мөнгөтэй төрөнд надад бүх юм байгаа боловч надад хайн ижил алга гэж зовлонгийн сонсчоор одоо зовлонгийн ингээд сонсчингууд тэр зовлон дээр нь дөрөөлөөд ингээд тэр лам нар чи ингээд янз бүрийн хүмүүсийг ингээд жирэмслүүлээд өөрөө аав нь олж чадахгүй, эцэг нь олж чадахгүй, гэрт нь байж чадахгүй хүмүүс зөндөө байна. Би энийг өөрөө бүр бодит амьдрал буюу миний амьдрал байдаг жишээгээр өөрөө мэдчихэна. Ингээд лам байжээч те тэнд жинд ч ингээд хүүхд өөрөө ч өмнө ихтэртэй тэгсэн ирнэ хүмүүсийн ингээд юу болцсон те ингээд хүүхдийг ингээд хүүхдтэй болцсон, бүхтэй болгочихсон гэж явж байгаа байхгүй. Тэгэхээр чинь эн чинь ингээ гайхалтай сонирн байгаа зү. Надад бол бүр ингээ аюу сонир сонсогдчихсэн. Юу гэсэн бэ? Тэр чинь лам хүн биш юм уу те? Тэр чинь одоо ариун намын хүн биш юм уу? Ингээ явж аж болд юм уу? Гээд нөө хийд мэд дэр нь очдог ч юм уу те? Гих мэд. Одоо ингээ хийд мэд дэр нь очоод ингээр чинь нөгөөх нь ингээ нам мамаа уншаал суучихдаг. Энэ одоо юу болоод байгаа юм бэ гэхлээр бас гайхалтай байхгүй юу? Өөрөө номын шашны намын шашнда нэгдэж дуртай ч юм уу дургуй ч юм уу яаж орсон мэдэхгүй те ямар нэгэн шалтгаанаар орсон. Дээрэс нь өөрөө тэрэндээ ихтгэл үнэмшлэг уншиж байгаа номныхаа цаад далдын хүчийг мэдэхгүй те тарины хүчийг мэдэхгүй мэдрэхгүй зүгээр л нэг өмсгөл хувц өмсөөл би ингээд лам байвал ингээд болж ийн гэд ингээд явж байгаа хүмүүс бас байна. Сайнны ажугаар сайн сар гихчээр мэдээж бүх шашны урсгалуудад ийм юм байна. Ламд ч байна, бөөд ч байна, тэгээ бөө бас ингээд өөрөө хийж байгаа зан заншил юмнуудаа бас сайн мэдхгүй өөрөө ч одоо юм ойлгоогүй жиж дутуу хөтө өөрөө энерги доогор тэ өөрөө энерги алдагдaltaй гэж хүнд ингээд засал энтер хийж хөр тэр нь ингээд сайн болохгүй байх ч юм уу аль алинд нь байна. А мөн үнний хажуугаар аль алинд нь уршлаг нам сайтай одоо юмаа мэддэг тэ өөрийнхөө ажлыг мэддэг өөрийнхөө хийж байгаа үйлийг мэддэг тийм хүмүүс бас байгаа. Энийг бас үгүйсэхгүй. Гэхдээ бид нар чинь амтай амгуу дэлхийн ертөнц бүх юм энерги болчихсон учраас эн энерги 900-д амьдарч байгаа учраас бид нар өмнө нь бол шашны 900-д амьдарч байсан тийм үү? Янзан бүрийн шарын шашин, янзан бүрийн одоо мусульман шашин гэл аль нэг шашин, аль нэг дэлхийд ингээд дамгаалаад явж байсан үеуд тийм стори, тийм түүхийг бид нар туулсан байхгүй юу? Одоо бид нар чи ирээн энерги 900 руу орж байгаа учраас шашин шүтлгийг хүртэл энергиэр нь ялгас салгадаг үе ирчээд байгаа байхгүй юу? Тэгэхээр та ингээд ном уншуулж байгаа бол ямар энергитэй те ямар хүн дээр уншуулах чинь тэр хүн нь өөрөө дотоодосоо хэр хүчтэй байна уншлах намайг хэр мэд чинь гэдэг чинь айгүй чухал болчихж байгаа байхгүй юу? За ингээд уншуулж болох юм байна бид нар энерги засчаад ном уншуулах юм бол тэр нь илүү бидэрт хүрдэм байх илүү одоо ингэж шингэдэг юм байна гэдгээ бид нар ойлгож авлаа. Одоо бид нар юуг ойлгох вэ гэхээр нөгөө нэг үг дээцүүдэд бид нар засал намаа яаж хийх юм бэ те хүнээр ингээд ном уншуулад үг дээцээ ха заслыг хийлгэж болно. Гэхдээ энэ хийж байгаас илүү таны өөрийн тань чин сэтгэлээсээ хийж байгаа зүйл илүү хүчтэй, илүү бодит, илүү одоо үр дүнтэй байдаг юм байна. Тэгэхээр за окей тэгвэл би үг дээц дээдийн дээд үг дээц болон өөрөө одоо нутаг усандаа залбирал хийя яаж хийх үү гэж
За тэгэхээр энэ залбирал мөргөлт гэдэг зүйл янз бүрийн тийм сүртэй дүрм журм гэж бол байхгүй. Гэхдээ зайлшгүй бидний мэдчих хэвээр зүйлүүд бол байж байгаа. Энэ юу вэ гэхээр нэгдэж бид нар залбирал хийхдээ гурван дарааллыг мартаж болохгүй. Зүгээр ингээл залбирахаараа дандаа юм гуйгаад ээж болохгүй тийм үү? Дандаа ингээл өөрсдөө даатгаад ээж болохгүй. Тэгэхээр бид нар та аав ээжийнхаа сүнсэнд тийм үү? Та өвөг дээц эмээ өвөгхаа сүнсэнд, та ээж аавхаа сүнсэнд залбирах гэж байгаа бол өөрөө удам судартаа залбирах гэж байгаа бол хамгийн эхлээд уучлалахгүй. Юу яа гэвэл үр хөөхөд бид бүхнийгээ уучлалж өршөөгөөрэ. Өвөг дээц минь ээ те энэ хамаатан садуу ураг төрөл те танаас үргэлжлээд явж байгаа энэ удам судар үр хөөхд биднийха та таагүй зүйлийг уучлаарай. Бидний ингээд ойлгохгүй мэдхгүй байсан дуучлаарай. Та нарт хүндэтгэл үзүүлээгүй дуучлаарай. Харцдаггүй байсан дуучлаарай. Холбогдоогүй дуучлаарай гэх мэтчлэн хийж байгаа бүхэл бид нар санамсаргүй одоо үйлдэлүүд хийдэг тийм үү буруу үйлдэлүүд мөн бид нар заримдаа санаатай ч хийдэг тийм үү тэр бүх үйлдэлүүдтэй өвөг дээц буюу өөрийнхөө талын дээд өвөг дээцүүдэд даатгаж түүнийгээ уучлахгүй бодоод үзэл та та буруу зүйл хийлээ гэж одоо тэгэхэд та өөр айлын ээж аав дээр очиод уучлахгүй бол зөв үү те өөрийнхөө ээж аав дээр очиод уучлахгүй бол зөв үү гэдгээс л ингээд ботход маш ингээд харуханаар ботход маш гоё ойлгомжтой санагдаж байгаа байхгүй хүн буруу зүйл хийсэн бол Пуршаал өөртөө хамааралгүй өвдөөцтэй өөртөө хамааралгүй ингэж явахгүйгээр өөртөө хамааралтай хүн дээр уучлахгүй хана л зөв бийцтэй. Тэгэхээр таны өвдөөц чинь таныг чин сэтгэлээсээ уучлалт гуйгаад те миний өмнө нь ингэж мтэггүй байсан дуучлаарай гэдээ уучлалт гуйх үед таны хүлээж авдаг, таныг хайрладаг гэсэн. Та ч гэсэн өөрөө өвдөө буруу зүйл хийгээд танаас чин сэтгэлээсээ уучлалт гуйвал өө за гэд ингэж хайрлаад те дэмждэгтэй яг адилхан гэсэн. За түүний дараа нь болохоор баярлаж талархна. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр дээдэн дээд өвөг дээдсүүд тань тэгтээ тэргүй таныг төрхөөс аваад өөх хүртэл ингээд холбоотой байж байгаадаг уул усны энерги тантай холбоотой байж байгаадаг ургамал амтан холбоотой байж байгаадаг таны дээдийн аав ээжийн талын дээдэн дээд өвөг дээдсүүд тантай холбоотой байж байгаадаг энэ нь яаж танд мэдэгддэм бэ гэхээр магадгүй та нэг аваа арсалд ороод тэндээс ингээд нэг амьд гарах ч юм уу те айгу айтаах өнгөрчих ч юм уу Эсвэл та нэг айгүй тийм хэцүү нөхцөл байдал таны амьдралд үүсээд яана би одоо энд баларсан гэж бодож итэл нөх гой ингээд нэг юм таныг хамгаалчихж байгаа юм шиг нэг юм таныг харчиж байгаа юм шиг ингээд өнгөрчдөг бах өнгөрчээсн тохиолдолд танд өвөг дээдсүүч нь бид нар чамайг хардаг шүү хамгаалдаг шүү гэд ингээд алсуура танд харуулж гин гэсэн үг байхгүй юу тэрнээс биш өвөг дээдсүүд гэдэг чинь өнөөдөр таны ширээн дээр шууд мөнгө гаргаж ирээл те өнөөдөр таны ажлыг шууд альбан тушаал дээшлүүлээл ингэж танд харахгүй харагдахгүй ингэж танд мэдрүүлдэггүй тэд нар чи өөрөө энерги буюу сүнсэн бие учраас ингээд замыг нь засах буюу цаад одоо бүр цаавар холоос хол байгаа зүйлийг нь л ингээд засаж залрууж танд нөлөөлдөг байхгүй юу Тэгэхээр та өнөөдөр би амьдралдаа багадаа нэг би тийм аварт орсон чинь аюу хайтаа хөнгөрсөн шүү дээ. Зарим хүмүүс ярьдаг шүү дээ. Би ингэж явжсэн чинь миний машины дугуй салцсан байсан. Тэгээ дугуйгээр маш удаан ингэ явцсан байсан гэд тээ. Тэгээ юу гэсэн үг юм бэ? Хүний яг махан бэ гэдэг чинь яг үндэ бол үнэхээр амин бол хэврэг байдаг байхгүй юу? Аюу хэврэг. Бид нар ингэ бараг бүдрээд унах юм бол нас орох магадaltaй. Нэг юмд ингэ гахаад тээ зүгээр нэг жижигхэн юм шашны өрөнд бид нар гахаж өгөх магадaltaй. Яг үл бидний амин бол тийм бүх биш. Яг үл бид нар төмөр биш. Яад бол бид нар юм гуйл те металл биш бид нар бол мах цус ястай айгүй хэврэг тэгэхэд бид нар өнөөдрийн хүртэл 70 наслаад 80 наслаад 100 наслаад явж байгаа гэдэг чи юу гэсэн юм бэ энэ бол өөрөө бидний амийг хамгаалдаг бид нар өөртөө дээрээ тэнгэртэй гэсэн үг байхгүй юу тэр тэнгэр маань биднийг үргэлж хайрлаж хамгаалж бид нарт үргэлж тасалж тордож бидний амьдралд үргэлж цаагаараа бидэрт нөлөөлж идэг гэсэн үг байхгүй юу тэгэхээр ингэж танд мэдрэгддэг аа окей тэгэхээр намайг хардаг тэнгэр байд юм бэ нэрээ би чинь тим юмудаас те Айтаахан өнгөрчээсэн шүү гэд та ингээд танд туслаад таныг хараад таны амьдралыг сайжруулад байхад та дандаа л өөрийгөө өөрийнхөө амьдралыг өөрөө өдөртж ин л гэж бодоодсан байхгүй юу аа тийм мохор шүшг гэж юу ядیں те нөө өвдөөц мэцэлдэв бас ингэж юу ядیں гэд нөө мэдхгүй гай гэдэг шиг те мэдхгүй учраас ийм юм гэж байхгүй би өөрөө л одоо өөрийн хороо л явж гин би өөрөө л энэ бүхнийг би болгосон би амьдралаа би өөрөө гаргасан байхгүй надад хинч туслаагүй байхгүй юу гэж ярьдаг үгүй Танд боддоор те нэг ингээл өвөг дээц гэдэг хүн ирээд туслаагүй боловч таны амьдралыг цаагаараа маш их ингэж одоо харж исэн байхгүй юу та. Тэгэхэр чин та өнөөдөр баярлаж талархах зайлшгүй шаардлагатай. Тэгэхэр бидний хоёр дахь зүйл бол талархал. Намаг өнөөдрийг хүртэл харж исэнд баярлаа. Өнөөдрийг хүртэл надтай хамт байсанд баярлаа. Үр хөөхөд удам судар биднийгээ ивэж исэнд баярлаа гэж залбирлын маань хоёр дахь чухал зүйл бол талархал.
За, гурав дахь зүйл бол бидний даатгал. Даатгал буюу та яг залбирахыг хүсэж байгаа, гойхыг хүсэж байгаа зүйл дээ. Зүйлийг гуравт нь хилдэг. Юу вэ гэвэл миний энэ ажлыг бүтээхэд та надад эриг энерги хайрлаач те. Энэ ажлыг надад бүтээхэд гой одоо юу хүч чадал хайрлаач. Боёо шиг хайрлаач тийм үү? Мөн эрг энергтэй хамт олон хайрлаач гэд. Зүгээр л та намайг нүрнөөс гаргаж өгөөч надад одоо тийм мөнгө төгрөг өгөөч гэж гойдгүй байхгүй юу? Таны дээд үг дээдс таны энэ уул усны энерги чинь танд мөнгө төгрөг шууд мэй гэж гаргаж ирдэггүй. Та тэр мөнгийг та өөрөө олно. Тэр асуудлаас та өөрөө гарна. Та тэр бүх зүйлээ өөрөө хийнэ. Та амьдралынхаа заслийг өөрөө хийнэ. Яагаад гэвэл та өөрөө амьдралаа юм болгосон байхгүй юу? Та тэр асуудлыг өөрөө дуудсан. Та тэр хараал ирүүл хар чадхыг та өөрөө өөртөө дуудсан байхгүй юу? Хүмүүс өөрийгөө хараагаад явж идэг гэд би хэлсэн шүү дээ. Би угаасаа боёо шиггүй. Би багасаа л ацгүй байсан ч гэдэг юм уу. Эсвэл одоо ярьдаг шүү дээ. Би хизээч сулаанд тожиж байгаагүй. Яагаад гэвэл угаасаа би ацгүй гэд. Энэ нь юу юм? Та амаараа боёо вишүүдэ хүр дээрээ дуу хоолооныхоо хүр дээр өөрөө өөрийгөө харааж байгаа байхгүй юу? Ингээ өөрийгөө хараацсан чинь өөр босод хүмүүс ч гэсэн таныг хараадаг байхгүй юу? Оо энэ ийм мангар энэ ийм ацгүй. Энэ ийм сул дараач гэдэг юм уу те. Чиний ажил бүтэн гэж юу ядэ ингээд ярьдаг. Энийг нээрээч миний ажил бүтэн гэж байдгүй билүү гэдэг хүлээгээд авчдаг. Хүлээж авч байгаа нь та аахгүй юу? Тэгэхээр хин засгын ямар ч босод өөр ич хиттэй мондохон засгаас илүүтэйгээр та эхлээд засах байхгүй юу? Тэгэхээр та эхлээд өөрийгөө юрөөж эхэлнэ. Та өөртөө итгэж эхэлнэ. Та өөрийнхөө энергийг засаж эхэлнэ. Та өөрийгөө чир чигээр нь өөрчилж эхэлнэ. Гадаад буюу дотроос нь та өөрчилж эхэлнэ тийм үү? Тэгээ та үг дээдсээсээ уучлахгүй. Дараа нь талрах нь дараа нь залбирч өөрийгөө хийх гэж байгаа ажлыг зөвхөн даатгадаг байхгүй юу? Миний хийх гэж байгаа ажлыг даатгалд аваач тийм үү? Одоо жишээ нь хэд би та нартай ингээд манифестийнхаа хичээл дээр ярьжсэн энэ жил 2023 оны миний өвөг дээдс эрг энерги сахуусан тэнгэрүүдээсээ гуйж байгаа зүйлэл миний номыг ивэлтэ аваач гэж би гуйж байгаа. Би ингээд ном бичиж байгаа. Ер нь бол өнгөрсөн жилээс хойш бичсэн. Өнгөрсөн жил 6 сард нээлттэй хийх гэж төлөвлөж байгаа. Би өөрөө хойшлуулсан. Яагаад вэ гэвэл би өөрөө дахиад юм бичих ёстой гэдэг надад дахиад мэдээлэл гарч ирсэн. Тийм учраас окей болоогүй юм байна гэж бодоод би дахиад ингээ аавра уузаад амьдралын код гаргаад сууж яхад надад маш их оо дата тий. Миний бүр төсөөлөөчгүй амьдралын хүмүүс өөрсдөө надад ярьдаг хэвгүй. Тэгэхээр би тэр бүхнийг бичиж тэмдэглэж авдаг. Тэндээсээ би илүү чанартай мэдээлэл хүмүүс төхийн тулд номоо би хойшлуулсан. Гэхдээ би 2023 он буюу энэ энергийн шинжилтийн ондоо би номынхаа нээлт хийх гэж би өөрөө дотроо төлөвлөж байгаа. Би номоо гаргаад та нартайгаа хуваалцаж та нартай би гүн барьна гэж би төлөвлөж байгаа. Тэгэхээр яах юм? Би үг дээдсэнд миний номыг ивэлт авчараа гэд би өөрөө бичихгүй суугаад байгаа юм уу? Үгүй. Бичих хүн нь би аахгүй юу? Араас нь хөөцөлдөх хүн нь би. Гэхдээ би энд магадгүй саад болж магадгүй зүйлүүдийг би даатгаж байгаа. Тэгэхээр би өвөг дээдс минь ээ те миний номын энергиг те миний бичиж байгаа номыг бусад хүмүүст хүргэхэд та ивэлт авч өгөөч ээ. Намайг энэ номыг бичих хүч чадал эрг энергийг надад хайрлаач те намайг энэ номыг цэцэн цэлмэг бичих тэр бүхнийг надад өгөөч л гэж би даатгадаг. Тэрнээсвш би номын минь одоо зарж борлуулад өгөөч ээ гэдэг юм уу те. Эсвэл энэ ном маань амар амжилттай байгаад хурдан зарагдаад дуусах болтгой ч гэдэг юм уу те. Тэгж гойхгүй. Энэ гойлт өөрөө буруу. Яагаад буруу гэж те? Та өрнөөс гаргаж өгөөч ээ гэж гойхгүй байхгүй юу? Та намайг өчнгөм нь итгээгээд өгөөгөөч гэж гойхгүй байхгүй юу? Яагаад вэ гэвэл та миний өвчнийг энэ итгээж өгөхтэй намайг эрүүл сарвал болох энергийг надад тайрлаач. Надад тэр хүч, ухаан, тэр бүхнийг надад өгөөч л гэж гойно. Тэгэхээр тэр энергийн төвшөнд тэд нар үйлчилж, энергийн төвшөнд танд юм одоо боёо ишиг эрэг энерги өгөх болохоос биш. Энэ өвөг дээдэс уул усны энерги, таны энерги хоёр чинь өөрөө ялгаатай. Юу гэвэл та бол бодит хүн. Та дэлхий дээр амьдарч байгаа, та бол амьд байгаа. Тэгэхээр та материалын ертөнцид амьдарч байгаа тийм үү? Бүх зүйл материалык. Гэтэл таны өвөг дээдсүүдийн сүнс, ээж аавны тань сүнс, за мөн таны одоо нөгөө нэг уул усны чинь энерги өөрөө талт ертөнцид байгаа. Талт ертөнцид. Талт ертөнцид байгаа зүйл таны урд хизээч бодит мөнгө авчирдаггүй байхгүй юу? Авчрах үнэн та танд тэр мөнгөг авчрах тэр энерг хүч чадал тэр мэрэгэн санаа тийм үү? Тэр ингээд бүр нүдэнд чи ач ашиг зүйлийг л танд оруулж өгдөг. Тэгээ хүмүүс ингээд юм игээл явж атал гинт маш гой санаа төрдөө штэ. Нэр би тгээйчвэл ажлаа ингээд өдөртчвэл зөв юм шүү. Хөөе би тэр хүнээс тусламж гойвол тэр хүн
надад зөвшөөрөх юм биш үү гэл ингээл айгуу тийм гоё эрг энерги зам жим өөрө гарч ирээд байдаг. Энэ нь юу вэ гэхээр энэ бол таны өвдөцүүдийн буян шиг танд буюу уул усны буян шиг буюу таныг хардаг тэнгэр, таныг ивэдэг сахиусан тэнгэрүүд танд өгөөд байгаа байхгүй юу? Та эртээ сайндаа мундаг болохоор бүгдийг олж мэдээд байгаа юм биш. Жишээ нь хэд би тийм үү? Би юу ч мэддэггүй, энергийн талаар юу ч мэддэггүй, зүгээр л ингийн охин байсан. Одоо би бичгийн хэмээр хүнийг уншдаг, аураг үздэг, би амьдралын кодыг гаргаж өгдөг. Би өөрөө дэвтэр гаргасан. Зас би Монголд анхудаа ярих бяцлал гэдэг хичээл, бичих бяцлал гэдэг хичээл, манифест техник гэдэг хичээл, гих мэтчлэн зүйлүүдийг би анхудаага санаачилж хийжсэн. Би бичгийн хэмээр хүний амьдралыг унших гэдэг сургалтыг би Монголд анхудаага одоо санаачилж зохион байгуулж бусдад орж байгаа. Энэ юу юм бэ? Энэ би эртээ сайндаа мундаг болохоор энэ бүхнийг би хийгээд байгаа биш байхгүй юу? Миний үг дээдс намайг харж байгаа учраас, миний дээд сахиусан тэнгэрүүд надтай холбогдож байгаа учраас, миний аавын минь талын нутаг уулус намайг ивэж намайг харж байгаа учраас тийм үү? Миний ээжийн талын тэр өндөр сүрлэг сайхан хангай дэлхий намайг ивэж байгаа болохоор би энэ бүхнийг хийж чадаад байгаа. Намаг энэ бүхнийг хийх хүч чадал надад илгээгээд байгаа. Дээрээс нь би тедэртэй өдөр болгон залбирал мөргөл хийж, би тедэртэйгээ үргэлж холбогдож байгаа учраас тедэр маань илүү хүчтэй байгаа байхгүй юу? Хүчтэй. Хэрвээ би эдрийг өпи эртээ сайндаа би ухаантай болохоор, би мундаг болохоор би хийж байгаа гэж бодсон бол тэр бүхэн аль нэг цаг дээр очиод байхгүй болно. Аль нэг цаг дээр очиод би ядарна. Яг үнийг л би өдөржингөө маш их ядархаар ажил хийдэг. Юу яа гэвэл би өглөөнөөс орой хүртэл хүмүүстэй ажиллаж, нэг күнтэй 2 цаг буюу эрүүгээ чилтэл ярддаг. Тэгээ би тэр бүх хүмүүстэй дуусгачаад орой нь бүр хэцүү аа хүмүүсийн ха энергийн заслыг хийдэг. Тэгээ би орой гэртээ заримдаа 11, 12, 1 гэж ордог. Тэгээ би бүр ингээ бүр унаад орно шүү дээ, тэ. Бүр ингээд муужирч унаад орох хэрэгтэй байхгүй юу? Ягаад гэвэл би махан биеэр асар их юм хийсэн, оюуны ажил хийсэн, энерги ажил хийсэн. Гэтэл би энийгэл тэ ингээ гоё бүжиглээл дуулаад ордог. Дээрээс нь би ажиллаж байсан ха дараа ингээд би чи юу нэг дүрсгүй байхгүй юм дүрсгүй те ингээд юм хөгжилтэй фаны байх дуртай амар гоё өөдрөг байх дуртай би унжигаал сунжигаал зовлон яриал те ингээх угаасаа дургу тийм учраас би ингээд гоё TikTok мок хийдэг ч юм уу те ингээх дуртай тэгэхээр би тэр бүх ажиллаж байсан ха дараа бүрд ингээд TikTok хийгээд видео хийгээд гоё зурга дараад сууч яддаг байхгүй юу энэ яагаад ийм хүч чадал энерг байгаад байгаа юм тийм үү би мундаг болохоор юу үгүй Би мундаг байсан бол аль юушээ миний хүч дуустгаа дуусаад одоо мундаг байсан ч гэсэн хэмжээ хязгаар гэж байгаа шүү дээ. Бүх юм хэмжээ хязгаарт одоо багтдаг байхгүй юу? Гэтэл яагаад энэ бүхэн байгаад байгаа вэ гэхэлэр миний өвөг дээдс, миний сахиусан тэнгэрүүд, миний дээдийн дээд төрөл, миний дээшээгээ оюунлаг байсан, эрдэм намтай байсан, мундаг байсан дээд төрөлд байгаа өвөг дээдсүүд минь намайг харж ханддаг, намайг ивэдэг. Миний доод төрөлд байгаа өвөг дээдсүүдтэй би дандаа талархал залбирал гойдог. Тэгээ миний доод төрөлд байгаа ээжийн талын доод төрөлд өвөг дээдсүүд минь дээд төрөл төрүүлж харьлаач. Миний аавын талын доод төрөл зовж байгаа өвөг дээдсүүдийг минь дээд төрөл төрлийг нь ахиулж харьлаач гэж би гойдог байхгүй юу? Ингээч гойж ингээд залбирдаг учраас бид нар сар болгоны нэг нууц гүрэв цугларддаг. Бид нар энэ залбирлаа хамтдаа хийе. Би та нарт үгийг хэлж өгье. Би та нарт дараалалыг хэлж өгье. Энэ залбиралд өөр ямар ямар зан заншлын юмнууд орох вэ гэдгийг би хэлж өгье гэд би нууц гүрэв бэнесэн. Тэр нууц гүрэвтээ бид нар сар болгон энерги шинжилээд сар болгон түүнийг ингээд итгэвчүүлээд явдаг. Сардаа нэг удаа бүтэн сарнаар бид нар энэ зан үйлийг хийхэд бид нар тасар хүч чадал орж ирдэг байхгүй юу? Хүч чадал орж ирнэ. Бүр ингээд бүх бүтлгүй байсан юмнууд ингээд бүтэж эхэлнэ те. Ингээд үр ширнэ ихэвдээ хэцүү байсан бол тэр мээн тайлагдаж эхэлнэ. Өвчин зовлон байна идэхгүй байсан бол учрыг нь олж эхэлнэ. Оншиг нь олж эхэлнэ. Ядаж оншиг нь хилээд өх хүн дээр очино. Гэх мэт ингээд засагдаад засагдаад явдаг. Тэгэхээр ингээд би бол мэдсэн сурсан юм а бүгдийг нь ингээд бусдад түгээхийг хичээдэг. А бусдад хэлээд ингээд чанартай мэдлэг өгөхийг хичээдэг. Чанартай мэдлэг өгөхийн тулд би өөрийнхөө амьдралын кейсийг жишээ авдаг. Би өөрийгөө маш сайн мэдж байгаа. Энэ үе шатыг би бүр багаас нь те тэг цэгээс буюу юу чгүй ингээд бүр хов хоосон гэдгээс эхэлсэн учраас одоо би надад ингээд мэдээж туршлахууд байгаа шүү дээ тий тэр туршлахууд би тэр туршлахуудаа яаж яж юм хийжсэн гэдгийг одоо ингээд одоо юу гэдэг та нартаа ингээд хилээд заагаа та нартаа хамтдаа суралцаад хамтдаа мэдээд явж байгаа би мэдсэн өнөөдөр нэг юм мэдээ шууд би тэрийгэ тараадаг тэрийгэ ингээд бусд руу шеэрлдэг тийм үү а тийхгүй бол би ганцхан мэдээд оо би л мандаг байвал болоо гэж бодвол яах юм миний энэ орж ирдэг эрдэм мэдлэгүүд таардах байхгүй юу яагаад вэ гэвэл би ганцхан амьдралаа сайжруулахдаа ашиглаад би ганцхан мандаг байхдаа ашиглаад байх юм бол
Тэр зүйл чи өө чи өөртөө л ашиглах юм уу гэдэг үг дээцүүд минь надад гондох байхгүй юу? Надад гондоод тэгээд надад ямар ч гоё санаа орж ирэхгүй тий. Надад ямар ч гоё эрэг энерг орж ирэхгүй. Би хүч чадлаг болсаар аа сүулдэ. Би бүгд айгу мундаг явжсэн шүү дээ. Яасан юм бол гэж бодох байхгүй юу? Үгүй. Тэгэхээр заавал бусдад уулзах хэрэгтэй. Заавал бусдад түгээх хэрэгтэй. Өөрийнхөө амьдралд хүсдэг тий. Тэр бүх сайн сайхан зүйлийг бусдад чин сэтгэлээсээ хүсэх хэрэгтэй. Тим учраас энийг энерг буюу чин сэтгэлээсээ хийж авах хэрэгтэй юм аа. За ингээд би та нартаа энэ мөргөл залбирлыг сайн хийхийн тулд эхлээд залбирлыг 3 янзаар хийх ёстой. Энэ 3 янзад уучлал, талархал, даатгал гэдэг 3 юм байдаг шүү гэж хэллээ. А энэ 3-ыг хийчээд бусдаар бол та өөрөө юу хэлмээрэн тэрийгэ хэлж олно. Ээж аваа баярламаар байвал баярлж олно. Аав ээжигээ өрөөмөр байвал өрөөж олно. Өөрөө өөртөө болон дэлхийн ертөндтэй хайраа хэлмээр байвал хэлж олно. Гэхдээ энэ 3 зүйлийг бол заавал дотор нь шингээж явах хэрэгтэй юм а гэд. За тэгвэл бид нарт нөө мөргөл хийх гэхээр өргөх идэ бодо хэрэг болно. За тэгэхээр бид нар яаж идэ бодо өргөжтэй байд юм бэ гэхээр ингэт юм байна. Бид нар ингээд идэ бодо тавагдсаад бурхан тахлынхаа орд ингээд идэ бодо засараа гэхлээр одоо тэгэхээр юу яадаг вэ гэхээр бид нар чинь ингээд дэлгүүр оршооноос юм аваад те дэлгүүрээс ингээд ээж маань энэ дуртайсан, аав маань тэрэн дуртайсан, ингэдэг байсан, тэгдэг байсан гих мэдчлэн одоо ингээд идэ бодо аваад тавг дөргээд ингээд ихчлэн бэлдээд байдаг тийм үү? Яг болно. Болохгүй биш. Гэхдээ та бүхэн нэг ямиг маш сайн ойлгох хэрэгтэй. Та айлд зочлоод очисон чинь танд ингээ бэлэн бүтээгдэхүүн те бэлэн ингээ хаал захиалж махиалаад өгчвөл та мэдээж идэн баярлна. Гэхдээ нэг л нэг юм жоохон дотоо санагдан тийм үү? Гэтэл та айлд зочлоод очисон чинь танд ингээ маш гоё сүйтэй цай чансан те маш гоё өөрсдийнхээ гараараа хийсэн лавшаач байсан цувинч байсан хамаагүй гол нь гараараа ингээд илдээд хэрчээд хийцэн зүйлээ танд өргөн байвал та тэрийг идээд баярлаад гоё хуваалцаад гоё өнөцтэй. Яг тэр шиг бид нар өвөг дээдтэй үргэл залбирал буюу өвөг дээдтэй ингээд юм өхийн тулд өөрсдийнхөө гараар хийх хэрэгтэй байдсан байна. Бид нар энэ цай өргөн үү, ус өргөн үү, арх өргөн үү, тэ одоо сүү өргөн үү гэдг нь бол ер нь бол тийм ч чухал биш ээ. Юу өргөн танд юу байна? Түнийг л өргөн. Та магадгүй ингээд одоо тэ бад замд явж иж болоо тий тань цай цуу чанах одоо боломж байхгүй лээ гэж бодё. Тийм бол та өөртөө байгаа ус ч байсан хамаагүй хангалт хийм инэ гэдээ яг чин сэтгэлээс өргөл өргмөр санагдаад хангалт хийм инэ охиндоо байгаа зүйлийг хүлээж аваарэ тий хүүдээ байгаа зүйлийг хүлээж аваарэ байгаа зүйлийг тантай уулзах гэсэн юм а та миний өргөл залбирлыг хүлээж аваарэ гэд чин сэтгэлээсээ хэлээ та гартаа байгаа урсаа өргсөн чинь л өргөл. Энийг бол дэлхийн ертөнц зөвөгдөө зүд хүлээж авдаг энергийн төвшөнд яагаад вэ гэвэл өргөж байгаа эд материалаас илүү тэр үргийг гэсэн сэтгэлийн энергиэр тэд нар босч ирдэг байхгүй юу? Тэргээр тантай холбогддог, тэргээр таныг өрөөдөг байхгүй юу? Тийм учраас ус ч байсан гэсэн та чин сэтгэлээсээ өргөж болно. А гэтэл та ингээд гэртээ байгаа байж болоо те. Гэртээ ингээд тав тухтай сайхан байлаа гэж бодоход та үнэхээр үргэл залбирал хий гэд сэтгэл гаргаад би чи нэрээ өвдөлттэй холбогдох хэрэгтэй юм шүү те. Нэрээ би эднэрээсээ уучлалт гуйж байгаагүй юм байна. Нэрээ би баярлаа талархлаа гэж хэлж байгаагүй юм байна. Нэрээ би өрх хөөхд удам судар гэр бүлээ даатгаж байгаагүй юм байна гэж ботё гэж ботё л та. Хэрвээ тэр тохиолдолд бол та чин сэтгэлээсээ өөрөө бүх юмыг гараараа хийх ёстой. Юувэ гэвэл та сайхан цай чанах ёстой. Сайхан хоол хийх ёстой. Тэгээд түүнийгээ өвөг дээдстэй өргөх ёстой. Энэ цай нь өөрөө яаж байгаа юм бэ гэхэлэр тэр цайг та ингээд усыг нээгээд идээний нээгээд цүүгийг нээгээд самраад тийм үү аяглаж байгаа тэр энерг тэр зүйлийг өвөг дээдсүү чи хүлээж авдаг тэр зүйлийг хүлээдэг байхгүй юу? Энэ бүхэн сэтгэл шингэсэн байгаа. Энэ бүхэн сэтгэл хөдлөмөр шингэсэн учраас энэ нь илүү хүчтэй байд юм байна. Илүү ойр, илүү дулаахан байд юм байна. Дээрээс нь бид бүхэн энэ одоо идэ бодо өргөх гэж байгаа тэр тахлихаа тавганд юу юу анхаарах хэрэгтэй вэ гэхээр нэгдэж ариун тосоор хийсэн идэ бодо гэж яВДг юм байна. Энэ нь юу юм бэ? Ариун тос гэдэг нь хайраас үүдэлтэй тос ахгүй юу? За хайраас үүдэлтэй тос гэдэг нь ямар нэгэн амьтныг алаад те эсвэл ингээд хүч хэрглэж хагаад ингээд гаргаж авсан тос биш. Энэ нь өөрөө модноос, энэ нь өөрөө ургамлаас, энэ нь өөрөө сүүнээс гарч ирсэн гих мэтчлэн тос. Тэгэхээр гадаадуудад бол нөгөө нэг коконат мат гэлтэй энэ бол жинхэнэ натурал байгалийн одоо модноос гаргаж авдаг нөгөө нэг коконат гэдэг жимснээс гаргаж авдаг гэж шүтээд байдаг. Энэ бас зөв болно. А манай монголоор бол юу юм бэ гэхээр бид нар чи өөрөө монгол ахуйтай шүү дээ. Бид нар чи өөрөө ариун тостой аахгүй юу? Тэр тос нь юу юм бэ гэхээр шал тос.
За яагаад гэсэн чинь шар тус чи өөрөө сүү буюу бидний сүү чин хинээс гардыг амтнаас амтны сүүг бид нар амтнгийн алжаагаад авч идтгүү тийм үү тэр өөрөө ингээд сааж гаргадаг тийм үү саахаар тэр чи өөрөө үр төлөө тижээж гин гэж бодож хайр асгаруулж тэр сүүг гаргадаг за тэр сүү болон тэр эдээ будаанаас бид нар цагаан эдээ ааруул эзгээ тарга юу гэдэг бүх зүйлүүдийг гаргаж авдаг мөн тэр амтнаас одоо гаргаж авсан тосоор бид нар бурхандаа буюу зулаа асаадаг тийм үү бурхандаа хүндэтгэл үзүүлдэг энэ тосонд өөрөө ямар ч тийм хүч хэрэглээгүй хайраас үүдэлтэй ариун тос гэж яВДэг. За тэгэхээр бид нар шар тосыг хэрэглэх нь байна. Шар тосоор бид нар эдээ бодаа буюу өөрсдийнхээ гараар юм оо зүйл буюу эдээ бодаа хийх хэрэгтэй юм байна. За юу хийх вэ гэхээр тэр нь бидний хар бол хайлмаг манай Монголын хар бол маш гоё шар тосондоо нөгөө гурилаа хураад тос самраар баяжуулаад тэ тос самраар баяжуулаад тэгээд түүнийгэ хэлбэр төсөд оруулдаг. За ингээд гой гурулчин, дөрүүлчин, бөөрийн хий, саран хэлбэртэй, нарын хэлбэртэй болгоод та нэг жижигхэн хөөргөн тавг дүүргээ тавьчин. За юу гэсэн үг вэ? Яагаад ийм хэлбэрт хэлбэртэй болгож байгаа юм бэ гэхэлэр бид нэр өөрөө амьдралаа гурулжилсан байт юм байна. Гурван юмхан гурван юм ижил чухал гэж үзэлтэй нэг тийм тойрог гурулжин дотор орцсон байт юм байна. Бид нар амьдралаа өөрөө юм тойрогт оруулсан байт юм байна. Нэг л оо миний амьдрал нэг ийм л те манай удам судар малчин байсан ийм л амьдарч байсан би ч гэсэн ингэж амьдранч гэдэг юм уу тийм үзэл бодол сэтгэлгээний тойрог үйл хөдөл алхааны тойрог одоо ажил гэр дэлгүүрч гэдэг юм уу те өөр ямар ч аялал зугаалга байхгүй өөр ямар ч гоё юм руу явахгүй нэг юм гурвалжин дотор орцсон за тэгээд нэг юм дөрвөлжин дотор орцсон те бүх юмыг хайрцаг дотор сэтгэдэг өө ийм өө тийм гэд энэ хайрцаг дотор сэтгэж байгаас болоод бид нар тийм гурвалжин дөрвөлжин дөрсүүдээр дамжуулан амьдралд маань янз бүрийн энерги өөрөө үүссэн байт юм байна тэр энергийг бид нар засгаад байгаа учраас нөгөө сэтгэлээ шингээж хийсэн ариун тосороо хайлмаг буюу амтад эдээгээ хийгээд тэрийгэ гурвалжин дөрвөлжин болгоод бас нар сараа оруулна энэ нар надад ээлтэй намайг харж исэн баярлаа сар минь намайг хардагт баярлаа гэд ингээд уул ус нутаг усныхаа уул усыг ч гоё тэр одоо хайлмагын идэгэрээ ингээд хэлбэр дурсанд оруулж болох байхгүй юу? Тэгээд ингээд нэг тавг ингээд идэгээ бэлтчихнэ. За энэ бол маш гайхалтай. Нэгд нь юу яа гэвэл гритэн энергигдсэн. Яаж? Үнрээрээ буюу та шар тосоор хайлмаг хийж явах үед гэрт маш гоё ангилын үнэр гарах үед үнрэн засал болж өгдөг. Гэрийн энергигдслээд засаад танаа гэр тийм халуун дулаан дүүрэн те баялаг эд баялгаар дүүрэн хоол ундаар дүүрэн байгаа юм шиг тийм мэдрэмж төрдөг. Энэ нь өөрөө гэрийн засал болж өгдөг. Хоёрдогч та гэр бүлэрээ тойроо тэвэл бүр гоё. Энэ маш гоё энерги шингэнэ. Гуравдогч та өөрөө сэтгэл гаргаж, цаг гаргаж хийсэн учраас энэ нь өөрөө таныг маш их энергижүүлж байгаа. Таны идэ бодаг. Тэгээд гараараа ингээд хэлбэр дурстэй болгож явах хугацаанд тэр бүлээн хайлмгаа ингээд бариад гоё ингээд явах хугацаанд таны эрүүл мэнд дээшилдэг. Яаж? Та хий хуян чинь гардаг тийм үү? Дээрээс нь таны одоо даарад байгаа, хөрөөд байгаа, гар хөл ингээд бадаарад байгаа зүйл чинь байхгүй болдог. Гуравдагч таны алхан чакра гэдэг гарын алганы голд цэг байдаг, хэвгүй юу? Гарын алганы голд байдаг цэгээс бид нар аура амжилгээний аура ингээд төхөөрөмжөөр энергийн хэмжилт авахтаа бас авдаг. За тэгээд би ингээд гарын алгаа ингэж массажлаараа гэл би янз бүрийн чи гонгийн дасгалууд хэлэхдээ бас би зааж өгдөг, тийм үү? За та мэдээж стресстэй байвал энэ гарынхаа эрхийн өрөөний гол өндгөр нөгөө гарынхаа яг голын цэг дээр дараад нүдэ ана төвлөрөх үед таны стресс багасдаг. Та аз жаргалтай мэдрэмж мэдэрдэг. Тэгэхээр гарын алганы чакра гэдэг чинь алхам хурдны чакра чи өөрөө маш гоё одоо нөгөө нэг хэрэгтэй зүйл байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө хайлмгаараа ингээд тэврээд атгаад те ингээд ахаар нөгөө таны гарын алган чакра итгэвчдэг. Алган чакра итгэвчдэг. Энэ өөрөө итгэвчээр яадаг вэ гэхээр та аягүй бүтээлч болдог байхгүй юу? Та ингээ юм хиймээр санагдаал те хүү нэрээ би ч амьдралаа засаж залруулъя. Өнөөдөр гараад нэг хашаа ороогоо цэвэрлчи. Хүү өнөөдөр ингээд нэг гэр орноо цэвэрлчи. Хүү өнөөдөр нэрээ нэг гоё нэг хуц юм бичээ суучи. Өнөөдөр гоё нэг шүлэг бичээч гэдэг юм уу те. Маш гоё гоё бүтээлч санаа танаас төрдөг. Ажил дээр нэг юм дуу бичиж, ийм хоолоо бичиж гэдэг юм уу те. Инхээр ч нөгөө гарын алганы голд үүдэг цэгийг энергижүүлэх нь аягүй чухал. Нэгдэж, хоёрдож бид нар тэр хайлмгаараа аягүй гоо идэгээ буюу энерг, хайр, бүх зүйл шингэсэн идэ бодаага гаргаж ярьж гэн гэсэн. За ингээд алгаараа гоё хэлбэр дүрстэй болгоод 5-4 хайлмгаа бэлтчихлээ. За энийг өвөг дээдтэй бид нар газар дэлхийд өргөх гээд байгаа. Ингээд тавьчихна. За түүний дараа бид нар дахиад нэг идэ бодаа эрэг болно. Энэ нь юу вэ гэхээр
хайраас буюу одоо энэ амьдралын мөн чанараас ургасан хоол хүнс гэж явдгийн. Энэ нь юу юм бэ гэхээр тарай бодаа буюу тарай бодаагаар хийсэн гурил. За гурилыг яадын тарай бодаанаас гаргаж авдаг. Тарай бодаа өөрөө ханаас үүсэлтэй газар шороо хөрш шороноос ургадаг. Хөрш шороо өөрөө нараар, усаар, агаараар бүх энэ амьдралын мөн чанаруудаар хайрлж, тордож, тосолж тэр идэ бодаа гаргаж ирдэг байхгүй юу? Тэр одоо тарайлангийн талбайг бий болгодог тийм үү? Энэ тарайлангийн талбаанаас гаргасан тэр идэ бодаагаар бид нар тэрэнд жагаад гурил хийдэг байхгүй юу? Тэр энэ гурил гэдэг чинь өөрөө газрын хөрснөөс би үүссэн идэ бодаа буюу дэлхийн хайраар үүссэн идэ бодаа байх нэ. За тэр гурилаараа хэдүүлээ юм хөөрхөн жижигэн жижигэн тийм үү? Нэг том далбар биш. Ийм хөөрхөн жижигэн жижигэн амьр өөртөө хийнэ. Өөртөөхөө гараар. Энэ нь бол шар тас буюу ариун тасаараа шарж болно. Ингээд нэг юм жижигэн жижигэн хөөрхөн гандар хийгээд нэг дахиад нэг тав дүүрхэн. За ингээд гой хайлмагтай тав гой гандартай тавхтай болчлаа тийм үү? Үүнийгээ та баяжуулмаар байвал гой чихэр жимсээр баяжуулж болно. Идэ будаа самраар баяжуулж болно. Өөр одоо ямар нэгэн будаа тий тав эрдний будаач гэдэг юм уу? Ийм зөвлөдөр баяжуулж болно. Ингээд та үг дэвцтэй түүнийгээ барих нэ. Ингээд та аав ээжийнхаа зоргоны өмнө тавих нь та нутаг усанда залбирч мөргөд нэг гой лаач юм уу эсвэл нэг гой юу ч юм уу те одоо нөгөө зул ч юм уу асаачаад түүнийхээ урд тавих нь тэгээд түрүүний хэлсэн зүйлүүдийг буюу ингээд үг дээцээ дуутах нь тийм үү миний ээжийн талын үг дээц миний аавын талын үг дээц нь намайг сонсороо охиныгоо хүүгээ хүлээж аваараа тийм үү би Тэг түрүүний дараалаараа намааг уучлаарай үг дээр зүрх биднийг уучлаарай хамаатан садан бид бүхнийг уучлаарай гэд уучлалтгүй байна. Түүний дараа баярлна. Өнөөдрийг хүртэл намааг амь амьдралтай байлгасанд баярлаа. Өнөөдрийг хүртэл миний амь насаа үргэлж хамгаалж байсанд баярлаа. Өнөөдрийг хүртэл надад боёо ишгэ үргэлж өгчээсэнд баярлаа. Би тэрийг мэдрээгүй байсанд уучлаарай гэд уучлалтгүйгээр баярлна. Түүний дараа даатах нь та миний одоо үр хөвгтөө үр ширнээс гаргах эрг энергийг надад хийгээрэй. Надад явуулаарай тий. Бид бүхэнд явуулаарай гэж Тэгээд ингээд залбирт мөргөө дараа нь талархаад гойно. Миний ажил үсийг бүтээж өгөөч. Миний амьдрал ахыг засаж өгөөч те. Миний үр хөвгтийг эрүүл саруул байлгаж өгөөч. Миний хань ижлийг надтай тогтвортой удаан олон жил хамт байхад туслаач гэд ингээд эрг энерги хайрлаач. Энэ бүхэн охиныгоо хүүгээ хүчтэй байлгаач гэж хэлнэ. Ингээл энэ бол цэвэр энергиэр бүтсэн, хайраар бүтсэн, ерөөлөөр бүтсэн залбирт мөргөл энэ бол цэвэр таны өөртөө хийж байгаа засал. Энэ заслыг танаас өөр хэн ч хийж чадахгүй. Энийг танаас өөр хүн одоо хүмүүс ингэж яддаг байхгүй юу? Дам ч юм уу, бөө ч юм уу нэг гандын хэд дээр очиод хитэн дөөр өгчөөл. Өө би заслаа илгэцсэн. Яагаад гэвэл өөрөө хийхгүй байхгүй. Тэр заслыг өөрөө хийхгүй. Тэр лам хүн хөөрхийн амьтаа өөрийнх нь өмнөөс уншаалаа, залбираалаа тий. Тэр хүний өмнөөс тэгж хийдэг засал гэж юу яах юм бэ? Тийм биз дээ. Та чинь өөрөө тарихтаа толгойтой гартаа хөлтөө штэ. Та чи өөрөө зүрх сэтгэлтэй өөрөө гэсэн энергитэй штэ. Та өөрөө заслаа хийн. Та өөрөө амьдралаа даатгах. Та амьдралаа өөрөө гартаа атгах байхгүй юу да. Тэрнээс биш ямар нэгэн зүйл даатгах чад өө. Миний үр ширийг энэ ингээд болгочих واخ. Би нэг ном уншуулсан юм чин аа тэгж аа болчих байлгүй ч гэдэм юм те. Энэ сэтгэлгээнээсэл гарах хэрэгтэй гэсэн үг. Энэ сэтгэлгээнээсээ гарах хэрэгтэй. Бүх зүйлийг өөрөө хийн. Бүх зүйлийг одоо жишээ нь миний хадам аа бас ингэж өнгөрсөн л тоо. Тэгэхээр би өө миний хадам аа надад хамаагүй гэхгүй шүү дээ. Би адилхан хадам аавтай ч ихсэг л миний аав гэж залбирч мөргөн. Миний аав те миний аавын тэр үг дээдс минь намайг харж хандж байгаад бид үр үгтэй бид нарыг харж хандж байгаад бидний ажил үсийг ивэж яагаад баярлаа гэдэг. Тэгэхээр та өө ганцхан үг дээдстэй гэхгүй ханийхаа үг дээдсэд бас залбирч мөрөг. Ханийхаа өнгөрсөн аав ээжэд нь залбирч мөрөг. Ханийхаа уул усанд бас залбирч мөрөг те. Ханийхаа уул усанд өөрийгөө датаг. За тэгээд ингээд залбирч мөргөж аврал өрөөл гоохтаа дандаа алгаа дэше харуулаад өөрийнхөө толгой дээр ингэж хүргэдэг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр миний үг дээдс намайг миний залбирлыг сонсож хүлээж авлаа. Мөн та нартаа би залбирч мөргөж хүндэтгэл үзүүлж байна буюу хүндэтгэл гэдэг чинь ерөөсөө энэ хараа толгоёо бүхийлгэх. Ард түмэн Япон Солонгос улс орнууд яа гэв би бигээ хүнд хүндэтгэж залбирч мөрөгтэй ингээд толгоёо бүр ингээд доошлуулдаг. Толгой буюу мэлми энэ дээд хүртээ ингээд баян доошлуулж тэр хүнийг ингэж хүндэтгэж байгаа илэрхийлдэг байхгүй юу. Тэгэхээр бид нар өвөгдөө суулус өөрийнхөө удам содорт ингэж бүхийч мэдчилнэ штэ. Тэгэж одоо залбирт мөрөглөө үзүүлнэ штэ тий. Гараа дэшээ ингэж толгойдоо хүргэж намайг хүлээж авсан баярлаа. Миний хийж байгаа энэ энергийг хүлээж авсан баярлаа гэж ингэж хүлээж авна. За ингэж засан тавга яах юм бэ гэхээр тахлихаа тавг буюу яг бурхныхаа урд тавиад та
багтаа 3 онуулна, урттаа 7 онуулаад гаргаад ингээд байгальд хийдэ өргөчн. Эсвэл яг та тэр бүтэн сартаа өдөр байлаа, яг тэр өдөр хийгээд залбирсан юм а, яг тэр өдөр гадаа гаргаад сарандаа ч юм уу нарандаа өргөж болно. За ингээд тэр бурхан тахилчаа өөрөө бурхан ирээ тэр идэж явах юм чи идэтгүй байна те. Тэр ингээд тахилий чин ингээд идээд дуусгаад өглөө босгох төв бурхан идэж үг арсан чи нөгөө тийм юм ивэрэ байждаг те. Нөгөө би хүүхд тахтаас их ээж аваасаа тэгж асуудаг хөтэс ахгүй. Бурхандаа ингээд цай хийж тавих ээж бурхан ерөөсөө уудаг юм шүү гэд. Тэг ингээд 2-3 хоноохоор нөгөө цай нь ингээд жоохон нөгөө хатаад орч байгаа сүм өн бол ингээд нэг доошлтын штэ тэ. Тэгэхээр би боддог байсан ахгүй. Оо ууцсан махтаа өрх юмтай ингээд жоохон доошлцсан биш гэж боддог байсан ахгүй. Тэгэл яг тэр шиг ингээд боддог хүмүүс яг үнэ хэлээд байгаа хүүхдүүд ч гэсэн байгаа. Тэгэхээр бид нар өр хүүхдүүдтэй ч гэсэн энэ зөв одоо юмыг нь тайлж хэлэх хэрэгтэй ахгүй юу? Тайлж хэлэх хэрэгтэй. Бурхан таны тэр хийсэн цайг уухгүй. Тэр цайнд байдаг энергиг, тэр цайнд чингсэн сэтгэлийг, тэр цайг чин сэтгэлээсээ сүлсэн тэр хүч хөдөлмөрийн чинь тэрий чинь л мэдэрч, тэрүгээр чинь хооллож, тэрүгээр чинь хүч орж, тэрүгээр чинь босч ирж улам илүү хүчтэй болдог байхгүй юу? Тэгэхээр ингээд өвөг дээдсүүд дээдэндээ төрөлт байдаг өвөг дээдсүүд тэгэхээр дандаа тэдрэгийн хүчтэй байна гэж хүмүүс ойлгоод байдаг. Одоо сүнснүүд юм чинь те өвдөхгүй хавдахгүй уйлахгүй унжихгүй ингээл хүчтэй байдаг байх гэж боддог. Үгүй ээ. Дээдэндээ өвөг дээдсүүд тань ч гэсэн энерги нь унах уу ярддаг. Тантай холбогдох гээд холбогдох хэмжээний тийм хүчтэй биш байх уу ярддаг. Яагаад вэ гэвэл залбирал мөргөл хүндэтгэл дутуу. Таныг байдаг гэж мэддэггүй. Байдаг гэж мэдээд итгэл үнэмшлтэй байгаа үед тэдэр ч асар хүчтэй байдаг байхгүй юу? Хүчтэй байгаад өстой нөө өмсгөл зүйл хуцтай болоод те сүулдэ бүр нэ аксессуар гэдэг шиг эм бүгчтэй болоод сүулдэ бүр ингээд тантай ингээд илүү ингээд бүр ингээд ойр харьцдаг болоод те таны залбирт мөрлөгийг яг тэр тухайн цаг мөчөд хүлээж авч байгаагаа шууд мэдрүүлдэг. Жишээлбэл ингээд ямар ч салих савар байхгүй хахад ямар нэг юм ундаг ч юм уу те би байна, бид нар байна, хүчтэй байна, чамайг ойлгож чинь сонсож чинь гэдэг зүйлийг одоо хүлээж авч байгаагаа илэрхийлж чаддаг болдог гэсэн үг. Тийм их одоо чаддаг болох тэр их энергиг өөрөөсөө гаргаж чадчих юм гэсэн үг байхгүй юу? А гэтэл та нөгөө нэг итгэхгүй байгаа юм чинь байдаг гэж итгэхгүй байгаа болохоор хүчин аягүй сул байдаг. Хүчин сул байгаа үед бол идэ будаа буюу тавг засаад, идэ будаа засаад, цай чанаад өргөх нь аягүй чухал. Ягаад гэвэл тэр унсан энергиг нь илүү хүчтэй болгоод те ингээд энерггүй байгаад нь хүч тэнхээ өөхөд бүр их хүч одоо бүр их одоо сайн гэсэн үг байхгүй юу? За ийм байдаг юм аа. Тэгэхээр та нар маань өнөөдөр залбирлыг ямар гурван үгээр илэрхийлхийг мэдэж авлаа. А залбирлын буюу хүндэтгэлийн тавгийн идэг юугаар хийдгийг, яаж хийвэл илүү хүчтэй байдгийг гэдгийг мэдэж авлаа, тийм үү? За энэ зүйлүүдийг мэдэж авлаа. За ингээд яг одоо та нар маань одоо энэ нэвтрүүлэг маань өөрөө монголчуудын IPM 102.1 та хамтарч явдаг учраас IPM маань өөрөө надад ингээд цаанаас нь нэвтрүүлгээ эхлэхдээ та нэг тавиараа дундуур нь нэг тавиараа гэх мэт л ингээд шторко бэлдэж өгдөг. Хэдүүлээ одоо нэг шторко сонсож хүлээж авах нэ гэж тийм ба. Нэвтрүүлэгтэй хамтсаа байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Монголчуудын үеэн 102.1. Та яг одоо Монголчуудын радио 102.1. За ингээд нэвтрүүлэгтээ үргэлжлүүлэн оръё. За ингээд нэвтрүүлэг маань бас дуусах төхөж байна. Та нарын маань ингээд комментиг бас багш нь уншиж амжихгүй байна. Баярлаа гэсэн байна. Янз бүрийн ерөн комментууд бичсэн байна. Тэгээ багшийнхаа энэ орж байгаа хийж байгаа одоо энэ зүйлүүдийг авах зүйлүүдээ аваад те та энэ миний залбиралд мөрөвл миний мэдсэн миний туршлагаас үүдэлтэй мэдлэг мэдээлэл дээр өөрийнхөө мэдсэн сарсан өөрийнхөө олж мэдсэн зүйлийг сүлж холиж те ингэж хамттан ингэж авч явах юм шүү. Тэрнээс бол би те миний хэлж байгаа зүйл эцсийн зогсол. Миний хэлж байгаа зүйл эцсийн шийдвэр гэж хэлээгөө. Би өөрийнхөө туршлагыг, өөрийнхөө замаар олж мэдсэн зүйлийг л та нартай хуваалцаж байгаа гэсэн үг. Миний авч байгаа хэлж байгаа зүйлээс авахын аваа тахихын хавьж болно. Илүү их дэлгэрүүлээд өөрөө гоё баяжуулаад өөрийнхөө олж мэдсэн зүйлүүдтэй сүлж холж болно, тийм үү? Ингээд явах хэвээр маа гэдгийг бас дахин дахин та нартай сануулж хэлгээд таатай байна, тийм үү? Тэгээ надаас жилийн ур чадвартай хүмүүс над дээр ирж үзүүлэх тохиолдод гардаг, тийм. Миний ингэж чадахгүй бүр ингэж
шидийг ингээд нүдээр минь үзүүлээд би ийм ийм чаддیں۔ Гэхдээ ингээд эмх замраа учрын олж чадаагүй байгаа юм гих мэдчлэн одоо мондөг хүмүүс байж байгаа л да. Тэгэхээр би тэр мондөг гахалттай хүмүүсийн хүчийг нь өгөөсөвдгөө мондөг хүмүүсийг би өө миний хэлж байгаа зүйл зөв таних буруу гэж хизээч би хилдэггөө бүх зүйл бүх юм зөв бүх юм чухал тийм үү энэ зүйлүүдийг л би ингээд холиж одоо хилж тайлбарлаж өөрөөхөө зугаас тайлбарлаж байгаа шүү гэдгээд FM сонсож байгаа сонсогчд маань лайв үзэж байгаа үзэгчд маань миний сургалтанд хамрагддаг бас сурагчд маань бүгдөө бас аль аль талаас нь сонсож хүлээж аваасай гэж би хүсэж байна. Бүх зүйлд ингээд муу зүйл гэж байхгүй бүх зүйлд сайн зүйл гэж байхгүй хин нэгэн багшийн хэлж байгаа зүйл эцсийн зогсоол биш. Энэ багш нар бүгд өөр өөрсдийнхөө төвшин өөрийнхөө туршлагуудаас хуваалцж байгаа. Энэ багшийнх нь зөв юм байна. Тэр багшийнх нь буруу юм байна гэсэн зөвл байхгүй. Холилж сүлж тэг хамгийн эцсийн шийдвэрийг та өөрөө гаргаж эцсийн жорыг та өөрөө бий болгож эцсийн бүх зүйлийг та өөрөө ингэж гараараа биеэрээ сэтгэлээрээ бий болгож явдаг юм шүү гэдэг зүйлийг хэлэх одоо хэлхэн зүйтэй ахаа гэж бодож байна. За дээрэс нь та ямар ч байсан энэ яраанаас бид нар те өвөг дээдсүүд гэдэг чухал шүү, энерг гэдэг чухал шүү, залбирал мөргөл гэдэг угаасаа таны амьдралд байж ах ёстой зүйл шүү, байхгүй байгаад ирэхээр та өөрөө ямар нэгэн сайд бэрхшээл, азгуутал, өвчин, ямар нэгэн зүйлээр өөрөө түүнийгээ туулаад мэдрээд явах гадэдэг шүү гэдэг зүйлийг л сануулж хэлээд байгаа. За мөн хүүхдүүдтэй хэлж өгөх хэрэгтэй байна. Яг одоо та бага насны хүүхэд одоо энэ хүүхэд юу ойлгоод ин биш. Та эхлээд өөрөө залбирч мөргөө зөв хийгээ сурчих. Та бүгд өөртөө идэ будага өргөө сурчих тийм үү. Тэрнийхээ дараа та энэ бага хүүхдүүдтэй хэлж өгөх хэрэгтэй. Миний охин ингэж мөргөж байгаараа, миний хүү ингэж мөргөж байгаараа идэ будага ийшээ өргөдөө шүү. Ийм юм тавиад тийм нэг сартаа нэг удаа бүгд өөртөө ийм идэ будаа өргөөд ийм зүйлийг өргөчүүл их баярлж явдгийн шүү гэж. Яагаад вэ гэвэл хүүхдүүд тань ингээд таныг хараад мэднэ. Бас ингээд юуж мэдгүй та юуж тайлбарч өгөхгүй яваад тахаар тэд нар ч том болоод бас асуудал үүснэ тийм үү? Бас л гэр бүлийн асуудал, бас л зовлон зүдгүүр, бас л өршөөр янз битрийн туулаа явж байгаа юм яг л адилхан туулаад явна. Тэгэхэд ямар ч арга гарц байхгүй тийм үү? Ямар ч гарц гаргалгаа байхгүй тийм үү? Яхаа мэдгүй ингээд ангаагаад яж болохгүй зү тийм. Тэгэхээр та яг одоо мэдсэн бол өр хүүхдүүдтэй бас хэлж өгөөрэй. Товын том гэлтгөө, багын баг гэлтгөө бүгдийг цоглуулж агаад тийм. Хэдүүлээ ингээд залбирч мөрөх хэстэй байна. Манай гэр бүл чинь уламжлалтай болох хэстэй юм байна. Сар болгон бүтэн сарнараа гэр бүлээрээ сайхан хайлмаг хийгээд гоё хөөрхөн гандар хийгээд идэ бода дээшээ өргөжөө ёо. Үг дэцүүдтэй талархал дэвшүүлж яа гэд тийм. Та тэгээд магадгүй бодож магадгүй би өргөмөн штэ. Эсвэл би ээж аа маань өнгөрцөн штэ. Үг дэцүүдэд мэдхгүй штэ гэж үгээ тэр биш зүрх сэтгэлээр холбоотой байх ёстой гэдгийг өр хүүхдүүдтэй зааж өгөх ёстой юм шүү. Өр хүүхдүүдтэй зааж сургаж холбож өгөх ёстой юм шүү. Таны зүрх сэтгэл угаасаа тэг энерг өөрөө таны аавын талын уулаас удам судартай, ээжийн талын уулаас удам судартай хүссэн үсээгөө өхөн хөлтлчэн угаасаа л холбоотой хамттай явж яадаг зүйл гэсэн үг шүү. За ингээд өнөөдөр та нар маань миний нэвтрүүлгийг сонссноо баярлалаа. Тэ энерг ба чакра хэмээх нэвтрүүлгийн маань 30 дахь дугаар амжилттай явагдаад амжилттай дууслаа. Ингээд 30 дахь дугаар одоо энэ 30 дугаарыг надтай тасралтгүй хамт сонсож юм мэдж авч сурж ингэж явсан та нартаа маш их баярлалаа. Сүүлд намайг харж мэдээд одооноос сүүлийн үед нэвтрүүлэг юм сонсож эхэлж байгаа шинэ дагагч нартаа баярлалаа тийм үү? Гайхамшигтай мандаг шүү амжилт өөд хандтай урагшаа гэсэн байна. Окей. Цэвэл бадам хан гэдэг хүн ёстой л нэрээ өөд хадтай одоо өөдөө хэдүүлээ хамттай энергийг сайжруулъя. Эрг энергиэр дүүрэн болъё. Хэдүүлээ энерг дүүрэн болоод сэтгэл санаа тайван сайхан болоод өөртөө уулус нутаг усандаа даатгадаг болоод нэг ямар нэгэн асуудал янз бүрийн амьдрал тохиолдоход арга чаргатай болчих юм бол хинээс ч юм гоох шаардлагагүй байхгүй юу? Хинээс ч бид нар ингээд өгөөч тэгээд өгөөч те эсвэл тийм эрэгтэй би ингэжлэх тэг шаардлагагүй бид нар бүх амьдрал бүх зүйлээ өөрсдөө авч явна бид нар өөрсдийнхээ заслыг өөрсдөө хийн залбирал мөрөглөө өөрсдөө хийн бүгдийн хамгийн гол нь миний ганц хилдэг жорол чин сэтгэлээсээ хийгээрээ гахалтай сайхан мэдээлэл авлаа баярлаа гэсэн байна вау гэлала талархаад баршгүй амжилт хүсье гэсэн байна баярлаа хайртай шүү багштай гэсэн байна За би ч гэсэн та нартай хайртай шүү. Бүх хүмүүстэй, бүх монголчуудаа намайг үзэж сонсож байгаа, дагж байгаа, намайг үзэхгүй дагахгүй байгаа хүмүүстэй ч гэсэн тийм үү. Ингээд шинэ 7 хоногийн буюу 37 хоног хэлж гээд өнөөдөр бол даваа гараг бидэрт ажлын дахиад 5-6 өдөр байна. Тэгэхээр энэ ажлын 5-6 өдрөө эрг энергиэр дүүрэн, ирч чээр дүүрэн, аз жаргалаар дүүрэн ажиллаа эхлүүлээрэ, ирч чээр дүүрэн байгаараа санаа зовж байгаа зүйлүүдтэй битгий санаа зовоороо арга чарга зөндөө байдаг. Та өртөө бол, өвчтөө бол, хэцүү байвал, сэтгэл зүйн асуудалтай байвал, нөхөртөөгөө муудалцаад маргалдаад байвал хүний л амьдралд болдог зүйлүүд тахгүй юу?
бүгдөө надад ч гэсэн нуултгүй, надад ч гэсэн янз бүрийн асуудлууд тохиолддог. Энэ зүйл битгий шантраараа тийм үү? Энэ зүйл арга чаргаа хэрэглээрэ, ашиглаарэ, өөрийгөө өргөлж босгож ирээрэ. Тэгээд ингээд бүх зүйлд гарц гаргалгаа байгаа. Бүх зүйлд очир утга байгаа. Өөр шир өвчин зовлон хүртэл утга учиртай. Энэ ямар утга учиртай байлаа? Би юу сурах хүлээ? Яаж босчих хүлээ гэдгээ л мэдчих. Энийг л сурчих. Үүний хараас л явчих. Тэгэл болоо. Тэгвэл амьдрал амьдрахад маш амархан. Бүх зүйл маш гоё аз жаргалтай байдаг. Тийм үү? За ингээд энерги ба чакрамыг нэвтрүүлгийнхаа 30 дахь дугаарыг амжилттай орж дууслаа. Та нартай маш гоё сэдвээр ярилцсан баха гэдэгт итгэлтэй байна. Энэ нэвтрүүлгээ би YouTube чаналдаа оруулна. Номтой блог гэж монголоор бичээд миний YouTube одоо сувгатаа танилцаарай. Тэр сувгат маань танд хэрэгтэй, таны амьдралыг сайжруулах маш гоё зөвлөгөөнүүд байгаа шүү гэдгийг дахин дахин хэлмээрэн. Ингээд монголчуудын FM 102.1-ийг сонссон сонсогчдоо маш их баярлалаа. Мөн бид нартай хамт байхыг хүсэж байгаа бол монголчуудын FM 102.1 гэж манай пэйж рүү зочлоорой. Манай пэйж дээр лайк дараарай. Мөн энхүү одоо нэвтрүүлгийг шеэрлж өгөөрэй. За мөн номтой блог гэж монголоор бичээд бид бүхний одоо пэйжтэй, багшийнхаа пэйжтэй бас хамт байгаарай. Багшийнхаа пэйжийг бас дагаарай. Тийм үү? За талархаад багшгээ, багшаал гэсэн байна. За ингээд гой гой комент уншаад байвал бүр ингээд уншаал амар байна. Гэхдээ багш нь ингээд бас ажилтай ухраас те бас ингээд цагаа чөлөөлөөд дараагийнхаа ажил руу, дараагийнхаа зүйл руу явах гэж байна. За ингээд энэ 7 хоног юу хийхээ ойлгосон байх гэж бодож байна. Энэ амьдралдаа юуг заавал хийж авах ёстой гэдгээ мэдсэн байх гэж бодож байна. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Баяртай. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөл хэсгийг хэдүүлээ. Дахин нэг сонсоод нэвтрүүлгээ дуусгах цаая. Энэрэг ба чакра нэвтрүүлгтэй хамсаа байсан эрхэм та бүхэндээ баярлалаа. Шинэ долоогийн шинэ гайхалтай өдрийг аз жаргал амжилт бүтээлээр дүүрэн өнгөрүүлээрэй. Хөтлөгч модератор багш Мишка. Энэрэг ба чакра нэвтрүүлгийг эрх 7-ийн даваа гарагт 11 цагаас хүлээн авч суусаарай. Монголчуудын FM 102.1. Өргөжлүүлээд маш гоё чиний хайрна гэдэг гахалт оромтой хэдүүлээ. За ингээд монголчуудын эпимиг сонсон сонсогчдод маш баярлаа. Өргөжлүүлээд бид нар Мөнхбат химэх Мөнхбат өөрөө химэх гахалт оромтойлчдын чиний хайрна гэдэг гахалтад ог сонсож өнөөдрийг өнөөдрийнхөө ажлыг амьдралыг төлөвлөж одоо бодож зорж байгаа зүйлүүдэд өргөжлүүлцгээе. За ингээд эхний өдрийг ирчээр дөрөв өнгөрүүлцгээгээрээ 7 хоног амжилт бүтээр хайр инрал эрг энергиэр дөрөв өнгөрүүлээрэй гэж та нартай дахин дахин өрөөмөр байна. Ингээд чиний хайранд. Энэ миний туфтад байж таар цасаг ба. Намайг дэмждэг хайртай сурагч сонсогчдоо хүргэж байна. Айдахгүй би зарудын чиний хайрын би аз жаргалтай. Айдахгүй би махчисэл жирэгтэй. Надад чамд нэгэр жаргалтай.
сонсож байгаа сонсогчдоо маш их баярлалаа. Чиний хайрна гэсэн гайхалтай уран бүтээлийг хамтдаа авч сонслоо. За ингээд номтай блог болог химээх одоо пэйж ацыг дагдаг мөн миний сурагч нартай би энэ хүүд байгаа зориуллаа. За өргөжлүүлээд ямар ч үед өөдрөг байгаараа химээх гайхалтай дуу, гайхалтай уран бүтээлийг хамтдаа хүлээн авсан сонсцгаая.